Чамаг юм хараа болохоор ч би Oppenheimer үзсэн учраас энэ дугаарыг хар цагаанаар бичлээ шүү. Тэгээд. За. Тэгээд бас нэрээ Tom-тай Barbie үзэх юм байвал PD. Засан басна та бүхний гэр бүлийн гишүүн Томс Кил байна. За ингээ Cryptoverse-ийн хэлж нэг дугаар эхлэхэд бэлэн боллоо. Чи бас айл гэрийн гишүүн гэхэд арай харав. Харин тийм ээ. Нэг хар хүн олж аваарэ гэдэг нь шүү дээ. Тэрчсэн би. За өнгөрсөн 7 өдөрт болсон гонцлог үйл явдал гэвэл Fed-ийн бодлогын үгээ өгсөн явдалсэн нь үү тай. За тэг шиг боллоо. Тэгтээ яг тэр мэдээ ханшинд бол хайхтар нөлөө үзүүлэх аюу стабл маркет явцсан. А нөхцөлийн GDP-ийн мэдээ, дотоод үйлдвэрийн бүтээлийн мэдээ нэлээ өсөлттэй гэсэн талбарт доллар дэше буудаж, алт доошо буудлаа. Bitcoin маань харин бас яг доошоогоо миний тараад байгаа гэхтээ нэг хайхтар доош. Алтыг бодоход бол доош нэг хайхтар унсангу. Яг одоогийн байдлаар тогтвортой бол байж байна. Ямар ч үс ингэ Америкийн түүхэнд баг байгаагүй өндөр бодлого хөлт олцоод байгаа шүү дээ. 5.5 болсон үний төсөөд. За энэ маань нэг тэгэд байдаг. Тэгэхээр ингэ түүхэнд дээд хэмжээлүүд төхөө яваад байна гэдэг чинь удахгүй бас эргэлтийн цэг ирэх байха гэсэн хүлээлт байгаа юм тийм. Чаас надаас бор юм тий. Би ч одоо угийн бор юм чаас айхтар болсон шүү. За тэгээд энэ 7 өнөрт бас нэг хайп болсон мэт юм аа мэдээж Worldcoin байла. За хэрвээ та маань дугаарыг тогтмол үздэг хүмүүсийн нэг бол та энэ тухай угаасаа энэ хайп болохоос өмнө сонссон байсан бах. World та бүртгүүлж чадаагүй. Аа Монгол улс тий нүд баяртай юм аахгүй тий. World app за хэрвээ та одоо дөнгөж сайхан сонсоод яахаа мэдэхгүй бол World app гэдэг аппликейшнийг та Android ч бай, iOS ч өвлийн системээрс ингээд хайгаад татаж аваад тэгэд өөрийгөө бүртгүүлээд грантын авчих 25 world coin өгнө гэсэн грант байгаа. За хэрвээ та магадгүй манай энэ дугаарыг гадаадас үзэж байгаа бол Орбун байдаг Япон улс мөс ч юм уу амьддаг бол очиод нүднийхээ солонгон бүртгүүлийг уншаад баталгаажуулалт хийгээд coin аваад арилжаалах боломж нэгдэх бах. За ямар ч тач world coin маань яадаг coin бай гэдгээр хүмүүс нэлээд мэдээд байгаа. Open AI гэдэг нь одоо хамтран үүсгэн байгуулагч одоогийн CEO гэж явж байгаа Сайм Алтман гэдэг хүний хийсэн төсөл байгаа. World ID буюу за одоо энэ жоохон ингээмчлээд ойлгоё гэдэг юм бол дэлхийн иргэн гэдэг үнэмлэх олгох төсөл байгаа даа. За тэгээд дэлхийн иргэн гэдгээ өөрөө солонгон бүрхүүлийг уншуулж баталснаар та 25 WLT гэдэг койныг авах байгаамаа. За ингээд бүхэл одоо ингээд боломжтой бол дэлхийн марга бүхэл хүний солонгон бүрхүүлийг уншууллаад хүн гэдгийг баталгаажуулснаар ямар нэгэн байдлаар ботын дайралтанд өртөхгүй бас дээрээс нь одоо ингээд airdrop гэдэг зүйлийг тэнцүүхэн яг хүмүүстэн жигд хуваарлах боломжийг олгоно гэдэг зорилттой төсөл явж байгаа юм амбицтай төсөл байна тийм яг нэлээд чачи бид угаасаа нэлээд хайп байгаа учраас тэр хүний одоо гаргаж байгаа төсөл бол угаасаа бас чачи бид гэшээ нэлээд амар байна гэсэн тийм хүлээлт нэлээд байгаа. Дээр нь бас ирээдүйд энэ coin дээр яаж осолж орж ирэх гэх юм мэдээлхгүй мэдэхгүй л хүмүүс бол нэлээд хүлээлттэй л байгаа юм байна л тийм. Дээр нь бас arc intelligence дээр нэлээд бас airdrop цаан шууртын дуу ирсэн тийм. Тэгэхээр хүн чамаг хар олчихсон өөр хүн байна. Харин юм аа. Хар хүн байна уу намайг хайгаал хэлээ. За тэр яах вэ? Одоо ихтэй бас нэг жоохон сөрөг мэдээлэл байгаа даа. За нийтдээ бол энэ coin чинь 10 тэрбум нийлүүлэлтэй гарна. Одоогийн байдлаар нэг 140 сая ч юм байна уу 110 сая юм уу. Ингээд эргэлдэж байгаа нийлүүлэлт байгаа. Тэгэд энэ нь ингээд нэг нь 2 доллар хүртэл хэлэх нийт үнэлгээрээ бараг 22 тэрбум үнэлгээтэй олчлоо. Энэ бол ингээд ийм хөөсцэн хуурамч үнэлгээ гэж ярагдж байгаа бас эн дээр ингээд цөргөлтлийг харж илж байгаа юм бас байгаа. За ихтэй ч ямар ч байсан ингээд үнэн гараад 358 хүрээд одоо 222 очим байгаа. Тэр энэ хоёр дээрээ төгсчихсэн шүү дээ. Ингээд одоо ханшин өгцөм савсан шалтгаан юу вэ гэдэг юм гот Binance, Bybit, Hobby, OKX, KuCoin гэдэг нэлийн том бичүүд гинт ингээд зэрэг лист хийсэн талбартайгаар үнэ болох гэж байна. Одоо хайплал болноос очихгүй. За тийм байна. За ямар ч байсан тэгээд хэрвээ та боломж байвал World App-ийн application дотор 25 WLT гэдэг coin авах grant accept хийгээд авчаарай. За тэгээд тав дээрээс нь асуултанд хариулаад нэг биткойн ч юм уу бишээ. Нэг доллартай тэнцэх хэмжээний биткойн ч юм уу. Өөртөө ошуусан нэг биткойн хажааш. Авах асуулт хариулт нь дээр нь байгаа. Та сонгогдлоо. За Worldcoin-оор дамжуулаад бас та Ethereum-дээ суурилсан хоёр Arbitrum болон Optimism төслүүд нэг сонирхолтой үр дүн ажиллагдсан. Arbitrum гэдэг төсөл бол ингээд Optimism-ийг ингээд өдөр тутмын хийгдэж байгаа гүйлийнхаа хэмжээгээр ингээд үргэлж сүүлийн 6 сарын турш илүүрхэж явж исэн бол дөнгөс саяны хугацаанд Worldcoin гарсан талбартай өдрийн одоо альтай гэж байгаа volume-ийн хэмжээгээр Optimism Arbitrum-ийг давлаа. За гэхдээ Arbitrum-аас ингээд илүү болчихоо гэсэн үг биш. Тоотолцсон биш. Үгүй шүү дээ. Total value locked буюу ингээд нийт халуулж байгаа үнц нэрээр бол Arbitrum гэдэг төсөл дээр чинь 2 тэрбум доллар тэнцэх хэмжээний одоо DeFi төслөө суурилж мөрлсөн ингээд янз бүрийн байгаа. Optimism дээр чинь болонгоос 933 сая буюу ингээд талдан ч хүрэхгүй хэмжээний volume байгаа. За хэрвээ энэ Worldcoin мэтийн төсөл илүү амжилттай явах юм бол бас өшөө том болох бах. За энэ жилд
Одоо ингээд энэ нэг bull run биш, одоо bear run биш, энэ савлгаан дундуур bull run шүү дээ. Савлгаан дундуур бас нэг онцлог төсөл маань бол Cardano байгаад байгаа. За Cardano-гийн ecosystem угаасаа ингээд энэ савлгаан дунд тэр чигтээ өсөлттэй яваад байгаа. Дээр нь Cardano-дээс өөрлсөн одоо DeFi protocol-ууд тэр нэг lending and borrowing ч юм уу одоо ингээд зээл авах, барьцаалсан зээлдүүлэх хүчтэйний protocol-ууд ерөнхийдөө ингээд тогтмол өсөлттэй яваад байгаа. Тэгэхээр Cardano-г оны сүүлээр бас нэг материал лөө нэг шинжилгээ хүлээж байгаа. Тэр шинжилгээр одоо бас л бүхэл юм сайжирнаа. Одоо ингээд хурдан үр дүнтэй болно, стаална гэдэг. Тэр шинжилгээтэй холбоотойгоор бас энэ төслийн одоо үн оны сүүл үүсэх магадaltaй гэж харж байгаа. За би дээрээс нь тушуу хаад авах. Дээрээс нь дөөж койн маань байна. Одоо нэг зэрэ нолж proof гэдэг чинь ингээд яриад байгаа шүү дээ, тий? За энэ ямар нэгэн байдлаар ингээд яагаад үсэх юм мэдэхгүй. Гэтэл ямар ч үсэх үсэх байхаа гэдэг нэг хүлээлт байгаа төсөлд нэг дөөж койн л да. Тэнгэрээс ирдэг энэ мэдрэмж юм да. Харин тий. Яа. Энэ нь бас хайп тавсан нөө Twitter логи олсон тий. Тэгээд Elon Musk өөрхөн Twitter-ыг X болгосон. Тэгээд бас өөрхөн profile дээр Twitter-ийн логог, Dogecoin-ийн логог хамт байршуулсан байлээ тий. Тэр харсан уу? Тэгэхээр яг үлдээ 60 гаад хөдөө гадаа ингэжсэн юм бол би бол мэдчихэ. Тэрнтэй одоо манайх их бас зүгээр Moklod зүгээр яг joke mic-тэй өөрөстэйхэн логоос хайлцалцсан байгаа. Трендэл дагч энэ да бороо надаа. За тэгээд энэ хоёроос гадна онцлог төсөл гэх юм бол Solana болон Avalanche гэдэг төслүүд байна. За Avalanche болон гот за токенжүүлсэн үнэ цаасны бүртгэл зориулсан 50 сая долларын тийм санг бий болгож байгаа гэсэн зүйлээр ирдэж байгаа. Энтэй холбоотойгоор ингээд үйл хөдлөх хөрөнгөч бай, хавцаач бай, одоо юу ч үгүй тийм тэр бүгднгийн л блокчейн дээр бичнэ гэдэг хүлээлт байгаа. За Solana болон гот одоо outage буюу одоо нэг сервер нь унтраха болох байх дээрс нэг EVM compatibility гэсэн санагдчихна. Юунд хийгдэж байгаа учраас Solana бас ханшин гайгүй өсөх магадaltaй байж болно гэдэг зүйлээдик бас ярьж байлаа. Тургацсан. Яг Солондоос яхаад одоо нуудахгүй бас Nas Summit гэж болох юм даа тий. Тэндээс нэ backup нэлээ бас спонсор дээр нэ Солоных хүмүүс ивент итгэж байгаа юм билээ. Тэгээд би нэ EVM compatibility гэдэг нэг л борон ачих шиг байлаа. За яг энийг гэхдээ шалгачаад болохгүй бол постлоод хийчнэ. Энд дэр нэг мэдээ байсан. За бас юу гэж байсан? Play to earn дээр нэлээн hype-тэй байсан Axie Infinity маань Keeper Kongs гэх NFT-тэй хамтраад нэг төслийн багт хамтраад шинээр Run Network дээр суурилсан төсөл гарганаа гэдэг зүйл яригдчихэж байгаа. За тэгээд хэм бол бас нөгөө нэг энэ төсөл яг launch хийгдлээ гэдэг мөчтөнд бүөөндөө бүртгүүлж ороод тоглох юм бол энэ ихэнтэн орсон хүмүүс олготой байгаа. Сүүлд нь орсон хүмүүс бол гот нэг тийм ашиггүй болоод байгаа юм таагдаад байгаа. Тийм учраас хэрвээ энэ тоглоом гарч ирэх юм бол энэ тоглоом гарна гэдэг юу гэсэн юмчсан шуум явчлаа. Тэгэхээр энэ дээр хүлээлттэй байж байгаа алдталгүй бас. Одоо яг нөгөө нэг талаар бас coin жоохон ингээд уу хайшин төсөлтэй болоод ирэнг үүтэ одоо нөгөө эргээгээ нөгөө P2E те. Одоо coin-ыг олборлох боломжтой юм хөө функцүүд нэ арай дэлээ бас буцаад жоохон илэрч эхэлж байгаа бол та тийм. Тэгээ түүнийгээ дагаад бас NFT зах зээлсэн нэлээ. Буцаад бас жоохон сэргийж магадгүй юм. Тэгтээ яг coin харжлаа тийм. Bitcoin. Reddit дээр болонгот одоо дөрөв дэх цуврал NFT-ийг бас гаргаж байгаа аватар болох. Нийтдээ бараг 10 цуврал гарахаар хүлээгдэж байгаа юм билээ. Ямар ч дөрөв дэх цуврал нь гарч байгаа юм байна. За тэгээд web 3.0 гэдэг юм дээр хамгийн том болох юм бол одоо ингээд юу web 3.0 marketing гэдэг юм амар том болоод байна. Тэгэхээр энэ тэнд очиж даалгавар биелүүлээд coin авах юм уу? Тийм платформуудын нэгдсэн чигсалтай та бүхэн одоо гаргаж пост болгож энэ логт огтааж өгнө. Тэгээд тэрнэр та бүхэн ороод бүртгүүлээд бас давхар янз бүрийн даалгавруудыг биелүүлээд яг л энэ нэг world 25 world coin зүгээр бүртгүүлээд авах баталгаажуулалт хийж байгаатай адилхан зарим нэг даалгавруудыг биелүүлээд social task-уудыг хийгээд coin авах боломжтой байгаа учраас тэр дээр бүөөндөө төлөвлөж ирсэн бас дээр болоо гэж бодож байна. А дараа жил угсаа биткойны халвинг болно гэд хүмүүс ямар нэгэн байдлаар биткойн бол нэг доошо нэг төдийлэн харахгүй байгаа учраас нэрэл өсчих юм бол бас өсчих юм бол хэдүүл энэ соцохгүй байх үднээс хэд хэдэн төслүүдийн даалгаврыг биелүүлээд явал зүгээр болох гэж бодож байна. За дээрээс нь төвшгэх гэдэг юм байна хада. Аа та бүхэндээ хийж өгье. Наар хүс төгшсөн сайхан өдөр энэ дугаарыг хэрэгжүүлж байгаа бас таатай байна. Тэр гэж өгье. Харанга аймгийн. За тэгээд Bybit дээр эдний Bybit дээр энэ олон гол P2P их мерчентүүд тогтмол хайсаар байгаа юм билэ. За тийч нэмэнтийн хөсөл дээр P2P их мерчентүүд ихний одоо ихэнх хийсэн одоо их л бүртгүүлээд давуу талаа эзэлчих юм бол 27 хоногт тундаа 400 доллар хүртэлх цалин төгөөгийн цалинтай байх боломжтой юм байлаа. Давхар нөгөө арилжаанаас гарах шигээс би өгөө л гэсэн. Тэгээд хэрвээ 95 крипто зах зээл сүлтэйж байгаа бол Binance бичээд дамжуулан анхлан доорх линкээр бүрсүүлж 20 өөр хөнгөлтөөр арилж байгаа хэрэг гэж үсэй. За ингээд техникл анализ юм болно даа. Шууд орцгаая. За ингээд тав хүмүүс техникл анализ юм болно даа. Цавтай мөрөл. За энэ дашинд бас техник шинжилгээ, техник аналист гэж хэлж сургах багш байл бас томтой холбогдорой. За хэдүүлээ, түрүүлэн оныхон апдейтыг үргэлжлүүлээд явчих тий.
За ямар ч сан одоогийн байдлаар бол доо бол дээшээ байна. Тэгэхээр шинээр энд за энд high low хийжсэн. Тэгэхээр энд магадгүй шинэ higher high хийж чадвал uptrend бол эсвэл үргэлжлээд явна гэж ярьжсэн. За одоогийн байдлаар бол за яг энийг бол одоогийн байдлаар миний хувьд яг за lower high гэж үзвэл энд шинээр lower low үсгийг үүсэж байна. Тэгээ нэг шинээр higher high. За энд lower high. За одоо энэ дахиад магадгүй lower high боё. Одоо яг энд харагдаж байгаа. Юу штэ? Доошоо нам дөрөөрөө тэгээд дан шин яраал. Тэгээд өмнөх хорооноос дээш гарч чадахгүй. Тэгэхээр энд дөрөө, за энд шин яраал. За нам дөрөөрөө тэгээд нам дөрөөрөө үсэд яваад байвал за магадгүй иймэрхүү хэмжээний жижиг уналтын хөдөлгөөн энд орж иж магадгүй гэсэн таамагтай байв учраас төрөл өнөрт хэлүүлээ. За биткойн дээр таамаг шинжилгээ гаргаж ирсэн. За тэн дээр яг ямар таамаг шинжилгээ гаргасан бэ гэдэг нэг одоо апдейт хийгээ авчвал. За хэдүүлээ энэ батарей маань доош өстөрцөн байсан тий. За энэ батарей маань доош өстөрцөн. За нэгэнт нэг иймэрхүү correction хөдөлгөөн буюу за иймэрхүү bullish position bearish магадгүй батарей нь үсэж байна гэсэн шинжилгээ оруулж ирсэн. За эндээс магадгүй доош өстөрчих юм бол доош short арилж байгаа гэж таамаглаж ирсэн. За ямар шисэн энэ маань энэ батарей маань бол хараахан хэдүүлээ бас шинжилгээ хийж явах та. Одоогийн байдлаар бол айхтар томороо ол зураагүй байна. Гэхдээ одоо байгаа дээрээ зурчих гэж таамаглаж ирсэн. Тэгээ энэ маань үргэлжлээд нэг иймэрхүү том паттернч болж магадгүй гэсэн. За яг ерөнхийдөө бол доош өстөрсөн, энд нэг pull back шалгасан, дахиж нэг pull back шалгасан. За магадгүй энэ дээрээ дахиад нэг юм double top маягтай жижигхэн баг цэг дээр хөдөлгөн үүсээд эндээс нэг сэвэрхэн шалгалт орж ирээд доошоо short арилж байгаа нээцэн явж байгаа. Ямар гоё юм бэ? Чамаг анхангаа чавж хооронд битүү шорт орсон арилж байгаа тийгсэн. За их яагаад орсон бэхээр эндээс ерхэд уналтын хөдөлгөөн орж ирээд энэ жижигхэн баг хэмжээний correction хөдөлгөөн орж ирээд энийг доош өсөх үед нь ерхэд бол шорт арилж байгаа дараа тавсан. Одоо энэ арилж байгаа бол ингээд орсон цэг дээрээ арилж байгаа маань ингээд ямар ч эрсдэлгүй болцсон байгаа. За одоо ямар ч арилжаагүй байгаа хүмүүс хандаж хэлвэл за өчигдөр бас эндээс орсон гэж байна. Оочлаар чамаг санагаад байхад л юм байна. Холоо бол бүгдгийн байж авсан гэж шаах юм байна. Харин тийм ээ. Би бас аймаг гимшиж байгаа. Тэр хүмүүс намайг бүр амар харааж зүхэд одоо аваар яах гэж байгаа ойлгохгүй лээ. За ерөөс одоогийн байдлаар бол доошоо ямарсан стрэт том хөдөлгөөнтэй унаад ороод ирсэн. За одоогийн байдлаар тийм их correction хөдөлгөөн энд орж ирсэн байдалтай байл байна. За энэ доов доошоо өвдсөн. Дахиад жижигхэн correction хөдөлгөөн орж иж байгаа учраас за миний хувьд л яг хоо эндээс маржин нэмээд орцсон байгаа. Тэгэхэр магадгүй энийг дахиад доошоос тэрх юм бол за дахиад магадгүй нэмж магадгүй. Тэгэд стоп лоссыг мэдээж одоо яг харилцаагүй байгаа орж ивэл за миний хувьд орох байсан бол ерхэд бол ингэж орно. Яаж орох байсан бэ гэвэл за энэ дэж шинжүүд том паттерн нь доошоос тэрцэн тий. Том паттерны ихсэн цэг бол ерхэд бол энэ дээр байгаа. Тэр энэ бол өөрөө 28890 орчим байна. Тэгэд магадгүй жижигэн correction-ийнхаа бас pattern-ийг хэлсэн зүг байл бас л 28915 орчим байгаа. Яг энийг доошоо ингээд миний үед энд нэг иймэрхүү support маягтай зүйл үүсч магадгүй болов уу гэд ингээд татцсан байгаа. За эндээс юм ихтэй хариулт аваад байгаа. Тэгээ магадгүй доошоо унлаа гэхэд за нэг 28500 орчим руу хүрэх боломжтой болоо. Тэгэхээр энийг харьцахад арилж авах нь тэ. За нэг стойг эрсдлээ. Ингээд иймэрхүү 3% ашиг олох боломжтой арилж харагдаад байгаа. За хэрвээ оролт хийхээр бол за мэдээж батарейныхаа ерхэд бол дээр нь стоп лоссыг байршуулж өгөөд за магадгүй жоохон ханшаа амсгалуулах цай өгөөд за энэ маань өөрө дахиад нэг дээшгээ иймэрхүү батарейныхаа юм дээр pull back хөдөлгөөнд орж ирээд байж магадгүй за магадгүй дээшгээ нэг fake out маягтай иймэрхүү хөдөлгөөн гарчиж нэг short арилж байгаа хүмүүсийн liquidation-ыг жоохон хамчаад зах зээл жоохон унж магадгүй учраас за яг чүд нь жоохон стоп лоссыг жоохон дээшээ тавиад ашгийн хувийг ревардыг жоохон доошо тавьж өгөөд арилжаанд орчлуулт том зүгээр байх. За магадгүй энэ манд доошо стрэд ороод ирлээ гэвэл за энэ дэ дахиад нэг ревижн коррекшн үсээ доошо стэрчих юм бол ерхэд орсон цэг дээр брейк ин буюу алдагдлаа тэг болгоод арилжаагаа жоохон удаан свинг маягтай барих хөдөлгөөн бас байж болох юм а гэсэн таамагтай бол байна. За BNB-гэд төрөл аа ерхэд бол за ингээ батарейгээ доошо стэрчих чам байна. Гэвь бас л ярьжсэн ямар сан доош стрэл хөдөлгөөн ороод ирсэн байж байгаа. За ерөнхийд нь ойрын хөдөлгөөний BNB-ийн том таргет бол энэ батарейны шал байгаа да. Тэгэхээр энэ манд доош явад энэ батарей маань 234 за энэс доош мэдээс стрэх юм бол
томохон бүс буюу 200 гэдэг бүс дээр ирэх боломжтой байна гэсэн таамгийн ерөөдөө таамбулжсэн. За энд гарч ирсэн үнцө хөдөлгөөн энд арайч хитрхи томоор ороод ирэхгүй баг. Тэгээ ямар ч юм энэ том bearish pattern манд доошоос төрчих юм бол 200 гэсэн төвшин дээр нэлээ том support байгаа учраас тэр хүртэл ерөөдөө short арилж яаны арай илүү боломж өгсөн дээр нь ороод авбал тундэ ч юу болов гэсэн таамагтай бол байна. За XRP-г үдэлээ төрөлөө ямар таамаг гаргасан бэ гэхээр за доошоос төрдөг магадгүй юм хүү pattern маань за дээр юм хүү урагшлагдсан да доор юм хүү байна. За доошоос төрөх юм бол correction хөдөлгөөн орж ирэх юм бол за тэн дээрээс нь short арилж яаны ивэл тунд байж гүү гэсэн. За эндээс юм шигд бол short арилж яаны таамаг тунд байж гүү яваад за одын дэрхэд эндээс гарч ирсэн импульс хөдөлгөөн маань одоо хандсан гэвэл энд нэг юм хүү correction хөдөлгөөн орж иж байна те. Тэгэхээр одоо магадгүй за нэг энд за энэ pattern эндээс очиод өө эндээс гарч ирсэн одоо нэг юм хүү үнцө хөдөлгөөн маань ийшээг ингээ ороод ирч магадгүй гэсэн таамаг бол ерхэд гараад. За XRP-ийн үед ерхэд яагаад энэ том өсөлт орж ирсэн бэ гэдэг нь өөрөө айгүй ойлгомжтой шууд мэдээний нөлөөгөөр ерөөсөө нэг 2-3 метр өсөд ороод ирцэн. За эндээс хаш нөгөө зах зээл дээр мэдээ айгүй эрг гарсан талууд байна. Маш том хайпуд явсан учраас нэлийн том том өсөлтөө нэлээ удаан барьж хагаад одоо эргийгээд буцаад нэг жоохон зах зээл одоо XRP-ийн ерхэд бол за ийм мэдээ гарцсан юм байна. Окей гэд хүлээж зөвшөөрцөн. За одоо тийм учраас эргийгээд ерхэд бол яг зах зээлийн бодит үнэлгээ бол ерхэд бол энэ хавцаа байгаад ойрын одоо тий хизэн сошин өнгөрсөн 9-8 сараас хойш ерхэд энэ том зоонд байгаа. Эндээс магадгүй одоо том батарейны таазан дээр том resistance болжсэн бол одоо эргээгээд энэ дээр support болж магадгүй гэсэн хүлээлттэй бол байна. За доош унах юм бол за нэг тэг 61 хүртэл рүү XRP-г ерхэд short арилжааг барьна гэсэн бодолтой. За одоо ерхэд нэг жоохон сэтрэлтийн хөдөлгөөн орж ирж байгаа юм уу да гэж ерхэд таарч байна. За сэтэрлээ бол хэдүүлээ яаж арилжаанд арах вэ гэсэн таамаг бол мэдтсэнтэй оролт хийх гэвэл за сэтэрсэн бол батарейныхаа дээр stop loss-ыг тавиад доошоо гаргаж байгаа эрсдлийнхаа хэмжээгээр нэг доошоо ребарта 1:3 ч юм уу тий. Доор хаяж 1:2 гэсэн арилжааг айл болох хийгээд яваад байл тунд ажвэ гэсэн зөвлөгөө өгөхөөр. За dominance-ийн үед за хэдүүлээ эндээс доошоо уналтын том таамаг гарсан. Эндээс доошоо bearish pattern нь доошоо унаж байгаа. Дахиад доошоо унаад томоохон зоон 9.45 гэсэн хувь дээр байсан. Эндээр хүрээд ирэх болов гэсэн чинь за ерхэд бол 9.79 авцанаас ерхэд буцаад яваад ирсэн. За ерхэд минут руу нөрөөлөд харвал за энд нэг иймэрхүү зоон байгаа да. Dominance хэвд бол. За энд маш том шал болж ирсэн. Энд дээр маш том бас шал болоод яваадсэн. Таних талдаа тааз болсон. Дахиж тааз болж ирсэн. Дээшээ гараад ирэхээр энэ мань өөрөө том support zone болоод байдаг. Доош унаад ороод ирэхээр энэ мань өөрөө resistance zone болоод байгаа учраас энэ бол өөрөө юм нэлээд том шал тааз болж байгаа бүс болж байна гэсэн үг. Тэгэхээр магадгүй мань дээшээ сэтэрсэн. Доош унаж ирээд pull back хөдөлгөөн орж ирж байна. Тэгэхээр магадгүй дээшээ чиглэлийн энэ гарч ирсэн импульс хөдөлгөөн мань ийшээ ороод ирвэл за Bitcoin, XRP ч юм уу ихэд бол coin-уд бол нэлээд доошоо чиглэлийн хөдөлгөөнийг илүү зөвхөлж явах юм болов гэсэн бодолтой. За дээр нь тэрүүний ихэнд ярьсан total маань өөрөө дандаа шинэ lower low-ыг хийгээд яваад байгаа учраас бас тэр талынхаа баг цагийнхаа трендийг дагаад арилж байвал зүгээр юм болов шүү бодоод. За доллар индексээ хэвд бол доошоо энэ импульс хөдөлгөөн энд ороод ирсэн. Ирэхэд ханд миний хувьд энд ирээд уналтын хөдөлгөөн ханчлаа гэж үзсэн бол за доллар индекс нэлийн доошоо унж байгаад энд ирэхэд бол double bottom хийгээд за double bottom хийхдээ зэрэгцээд энэ маань өөрөө маш том support цэг байсан гэдэг урд урдны дугаар дээр зөндөө ярьсан. За тэр цэгээс ерөнхийд бол хариулт аваад одоо бол нэг хөсөлтэй хөдөлгөөн орж ирж байна. Тэгэхээр доллар индексийн хувьд бол ойрын цэг бол за магадгүй дахиад төрөний USDT dominance дээр хилжсэн шиг дээшээ гараад ирэхээр энэ маань өөрөө маш том хөсөлтэй хөдөлгөөнд дэмжлэг болдог цэг байгаад байгаа учраас эндээс өсөд гараад ирвэл нэг ойрын цэгийн 103 авцаа байх боломжтой юм болов уу гэж харж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө голдыг бол тэр хэяагаар доллар индексийг дээшээ байгаа бол голд бол эсрэг зэрэг рүүгээ буюу доошоо чиглэлийн хөдөлгөөн айлээ. Арай илүү зөнхөлсөн байх боломжтой юм болов уу гэж таамаглаад байна. За одоо голдын хувьд бол за 4 цаг дээр бол нэг иймэрхүү bearish pattern үүсцэн байсан. За 15 минутын дээр бол за мөн адил нэг иймэрхүү доошоос төрдөг pattern дотроо дахиад нэг иймэрхүү доошоос төрөх магадлалтай pattern үүссэн. За энэ дээрээ харах юм бол нэг хөрхөн бас нэг double top маягийн хөдөлгөөн орж ирээд за өчигдрийн JDP-ийн мэдээгээр бол доошоо уналтын хөдөлгөөн ороод ирсэн маяг гарч байна. Тэгэхээр доошоо уналтын хөдөлгөөн маа доошоо доо бол индивдсэн. За энд ингээд доо доошоо хөвдсөн.
шинэ lower low цэг хийцэн байгаа учраас энэ шүтэ short арилж яг илүү харж авна. За ингээд харвал энд ингээд support стэрцэн. За одоо энэс магадгүй нэг иймэрхүү correction хөдөлгөөн орж ирж байна. За энэ дээр магадгүй pull back хөдөлгөөнөд орж ирэх юм бол үржлүүлсэн short арилж яанай. Төлөвлөгийг арай илүү бариад явах боломжтой юм болов гэж хараад байгаа. За тэгэхээр одоогийн байдлаар бол анхаарах зүйл нь биткойн дээр энэ баттай нь хэрхэн дээшээ доошоо зурагдаж байгаа. За магадгүй энэ маань нэг юмрхүү дээшээ дахиад хийдэж шалгаад price action үзүүлээд байвал доошоо short арилж яанай орно гэсэн бодолтой байна. За XRP-гүүд бол мэдээж адилхан мөн доошоо ерөнхийдөө стэрж юм да. Би эндээс л нэг доошоо short шалгахч магадгүй л юм байна. За окей, тэгээд ямар ч арилжааны шийдвэрээ би дааж гараа, ямар ч арилжааны санхүүгийн зөвлөгөө биш учраас өөрөөр хэлэх хэвээр хэрслийг даагаад хариуцлагатай байгаар ажиллаад тэ. За ингээд бид хоёрыг хүлээж авсан, авч сонссон та бүхэндээ баярлалаа. За дараагийн арилжааны зөвлөгөө болон хичээлийн төрлийн постуудыг экономик курс дээр илүүдлэх оролцох болохоор та бүхэн манай экономик курсын мөн бас дагаарай. За тэгээ манай YouTube channel-ыг subscribe хийхээ бүү мартаарай. Ингээд хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баяр та. Bye.